Сайн мэдээ нь та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэкрүм эхлэхэд бэлэн боллоо. Ямар ч эцэгхийн хувьд хамгийн муухай хар тарсан зүйл бол үр хүүхэд нь хэрцгий аимшигтай зүйлстэй нүүр тулах явдал байдаг. Яг энэ хэрцгий зүйлс Кристин Саливагийн эцэг ихэд тохиолдсон бөгөөд тэдний алга болсон охины цогцос аимшигтай байдалтайгаар олцсон байдаг. Хэргийг үлдсэн гэмт этгээд одоо хүртэл тодорхой болоогүй байгаа бөгөөд цагдаа нар нэгэн сэжигтэн таамаглаад байгаа лээ. Ингээд бүгдээрээ өнөөдөр Кристин Салива аймаг охины тухай ярилцах болно. 2019 оны 3 сарын 11-ний өглөө хүмбэр ингээ амьдралынхаа хэв маягаар эртлэн босч өөр өөртөө амьдралыг эхлүүлж хийлээ. Харин Ситио Михейх таран талбайд эрэгдүр өнгөрч явсан нэгэн тосгоны иргэн нүд халтрам цогцос олж ойрлсноор тэр аваар явж исэн бусад хүмүүс ирж цогцсыг харан гүн шоконд орцгоодог. Тэдний харсан зүйл бол бэлхүүснээс доошоо нүцгэн хүн байсан бөгөөд нүүр нь хүн таньхаа аргагүй болтлоос хийчэгдэн мурагдаж гавлын ас болон нүд нь ил гарч ирсэн байв. Цочирцсан иргэд шууд цагдаа дуудсан байдаг. Цагдаа нар ирээд цогцсыг хучин хэн болохыг нь судлаа. Ингээд төд удалгүй энэ охин өмнөх өдөр нь алга болсон гэж тэмдэглэгдсэн Кристин Салива болох нь тогтоогдох бөгөөд ээж болох Лордэн түүнийг дээгүүр өмсөн хувцаар нь таньжээ. Тэгвэл энэ охин яг хэм бэ? Бас яагаад түүнд ийм аимшигтай хэрэг тохиолдох болов? Филиппин улсын Себу аймгийн Лапу-Лапу хотод 2002 онд төрсэн Кристин Салива гэдэг энэ охин хэрэг болох үед 16 настай байжээ. Тэрээр ээж ихч хоёр дүүтэйгээ амьдардаг буюу айлын дөрөв охины дээрээсээ хоёр дахь нь байлаа. Охин багасаа цовоо сэргэлэн бас хөөрхөн байсан ба том болоод онгоцны үйлчлэгч болох мөрөөдөлтэй байжээ. Тэгээд ч зогсохгүй бүтэн сая өдөр болгон сүмд явж хандив цуглуулах үйлчлэлхийн үүнийгээ дуусгаад шууд гэртээ ирдэг байв. Ер нь дандаа хийж байгаа зүйлсээ бас хизээ гэртээ харих гэж байгаагаа ээжтэй байнга хэлдэг ээжийн дуулууртай охин байсан гэдэг. Ингээд хэрэг гарсан өдрийн өмнөх өдөр буюу 2019 оны 3 сарын 10-ны бүтэн сайн өдрийн өглөө сүм рүүгээ явахдаа ээжтэй явах гэж байгаагаа хэлэхэд ээж болох Лордэн орой 7 цагаас өмнө ирээрээ гэсэн байна. Кристи ээж рүүгээ байн инээмсэглэдэг шигээ инээгээд гэрээсээ гарсан. Гэвч орой 7 цаг болоход охин гэртээ ирээгүй. Хоцрохоор бол урьдчилан хэлдэг охин нь огт сураг чимээгүй болж утас нь хүртэл холбогдохгүй байсан тул ээж нь санаа зовж сүмийн хүмүүсээс асууж эхэлсэн. Тэгэхэд Кристиний найз Райн хэлэхдээ тэр сүмийн цуглааны дараа гарч ойрхон байрлах мөхлөхаас балууд авч итгээр явсан. Миний гэд зүвдүүд буцаж очиж сүмийн нойл орчоод ирэх зур Кристин алга болсон байсан гэж хэлсэн. Лордис хандарч цагдаа нарт охин нь алга болсон талаар хэлжээ. Хэдийгээр цагдаа нар хайж эхэлсэн ч маргааш болтол түр хазн хар шийдвэр гаргасан байна. Ингээд сэтгэлэн төгссөн Лордэ охиноо эрүүл харуул эргэж ирэх найдлагтэн гэртээ арьсан боловч бидний мэдчихээгээр маргааш өглөө нь охин аимшигтай байдалтайгаар олцсон. Охины хэргээс олж цочирцсан арт иргэд нэгдэн жагсаж хөдөлгөөн үүсгэн хэргийг хурдан шийдвэрлэж алуурчин баривчлахыг цагдаандраас шаардсан ба энэ хэрэг зөвхөн Филиппин бус дэлхийн анхаарлыг тэрд ороод татсан байдаг. Түүнчлэн Филиппин улс дотроо түүний нэрийг ашиглан интернетээр хайлт хийхийг нь хүртэл нэг хэсэг хоригдсан байна. Арт иргэдийн шахалтаас олж цагдаандрын тусгаа баг томилогдсон бөгөөд тэд зөвхөн энэ хэрэг дээр хүч хаяа ажиллах ба хэрэгт хэрэгцээтэй чухал мэдээлэл өгсөнд 2 сая песогийн шагнал хүртэл амласан. Цагдаа нар Кристиний гэр бүлээс зөвшөөрөл авч охины биеийг нарийн шинжилгээнд хамруулсан бөгөөд тэдний тогтоосноор охин 3 сарын 10-ны өдрийн 7 цаг орчимд алуулсан гэх дүгнэлтэй. Охин 27 удаа хутгалуулсан ба тэдний 9 нь гарын дээр, 1 нь хүзүүн дээр нэжээ. Мөн түүний хүчнцүү уул мөр илэрч умаа үзэн нурагдан цус гойцсон байдалтай байлаа. Тэгээд ч зогсохгүй нүүрний хан бараг тал нь хуулагдаж уруул хүзүүний дээд хэсгийн арьс мөн баруун жих нь байхгүй болсон байв. Охины бие талбайгаас олсон тул зарим хүмүүсийн таамгаар магадгүй зэрлэг амьтад ийм болгсон гэх боловч зөвхөн нүүр лүн дайраад үлдсэн биеийг нь орхисон байгааг харуул энэ таамаглал тиймж бодтой байгаагүй. Харин хүн хийсэн нь ойлгомжтой байлаа. Цагдаа нарын таамгаар гэмт хэрэгтэн охиныг таньхын аргагүй болохын тулд жигшүүрт хэрэгээ үйлцсэнийхаа дараа охины нүрийг сийцсэн гэх таамаглалтай байсан ба яг үүнд нь тохирох нэг хүнийг мэдчихлээ. Энэ эргээс хэдхэн сарын өмнө хүний биед халтаж нүрийг нь сийцсэн гэх хэрэг сэжиглэгдэж байсан Джонас хэмээх хэрэгтэйг цагдаа нар байцааж эхэлсэн.
Харамсалтай нь энэ таамаглал буруу болж Джонсыг эцэсдэн судлалыг явуулжээ. Джонс охиныг хизээж харж байгаагүй ба уулзаж харьцж ирсэн удаа ганцж байгаагүй гэдэг нь тодорхой болсон. Ингээд цагдаа нарын ихний сэжигтэн хэрэгтэн биш болох нь батлагдаж олны шахалтанд орсон цагдаа нар яагаа мэдгий болсон. Гэтэл хэрэг гардаг өдрийн өөрөө сүмийн ойролцоох хяналтын камеруудын бичлэгийг шалгаж исэн цагдаа нар охиныг үл мэдэх залуутай оюулаа зам дагаан алхаж байгаа бичлэгийг нь олжээ. Энэ бичлэгт тэдний зөвхөн хойд хэсэг нь харагдах ба залуугийн царай тодорхой харагдахааргүй. Гэхдээ энэ бичлэг цагдаа нарт хангалттай таамаг үүсгэх баримт болсон бөгөөд тэд охиныг энэ танихгүй залуутай ямар нэгэн айхайцгүй эвгүйцэн шинжгүй явж байгаагаас нь хараад охины итгэдэг ойр дотны хүн байж болзошгүй гэж дүгнсэн. Тиймээс одоо охины сошиал медиа аягуудыг нь шалгах харуулдаг. Тэд охины мессенжерийг шалгаж байхдаа хоёр үнийг онцлоо авч үзжээ. Эхнийхэн CJ Dyes гэх нэртэй аяг байсан ба энэ хүнтэй охин шинхэн дотны харилцаа тогтоосон байсан. Харин нөгөөх нь Джон буюу түүний хуучин найз залуу нар байлаа. Цагдаа нар энэ бүгдэд анализ хийгээд за жинхэнэ хэрэгтэн нь Джон буюу Кристиний хуучин найз залуу байж болзошгүй гэсэн дүгнэлтэнд хүрдэг. Тэдний таамагласнаар охин өөр хүнээс олж Джоноос талсан ба үүнд нь дургуутсан Джон CJ Dyes гэх шинэ аягийг нэг охинтой дотн болоод эцэст нь уулзаж хөнөөсөн гэж үтсэн. Анхнаасаа олон нийтийн мэдээллийн хэрэгслийн төвдөөсн цагдаа нар энэ тухайга нийтэд дэлгэж ар түмэн хүүгийн эсрэг онлайн олон физик дарамт аль хэдийнэ учруулж эхэлдэг. Харин Джонни гэр бүлийнхэн түүнийг яг хэр гардаг өдөр гэртээ эснийг бүх талаар нь батлах гэж хичээдэг. Джонни ээжийн хэлснээр 10-ны өдөр Джон сакс тоглоод орой 7 цагаас өмнө гэртээ ирсэн гэсэн ба хамт байсан найз нөхдөн ч бас үнийг нь баталжээ. Аль хэдийн онлайн орчинд гал түмэр гарч буй мэт тархсан Джонни тухай мэдээлэлд ээж нь хариу өгч энэ бүхэн шагналын 2 сая песоноос олж байгаа тухай хэлсэн ч үүнд нь итгэх хүн цөөхөн байлаа. Джонни дүүгийн ярьснаар Кристин Джон хоёр хэсэг хугацаанд харилцаатай байсан ч энэ нь 7 хоногч болоогүй. Мөн тэд цалсны дараа Джон өөр үнтэй харьцаж эхэлсэн тухай олон нийтэд мэдээлжээ. Үүнийг цагдаа нар авч хилцээгүй бөгөөд шүүхээс тогтоож байгаа ял хэтэрхий хурдан заримдаа яллагдагчийн өмгөөлөгч ирээгүй байгаа үед хүртэл шийдвэр гаргаж ирсэн. Охины бие хэтэрхий аимшигтай болсон байсантай холбогдуулан уг хэргийг нэг хүн бус нилээн хідэн бүлэг итгээд хийсэн байж болшгүй гэж цагдаа нар үзээд ганц Джоноор зогсохгүй түүний найз нарыг нь хүртэл энэ хэргийн сэжигтэн болгодог. Энэ их дуйлааны дундуур цагдаа нар болон олон нийтийг шоконд оруулсан бас нэгэн үйл явдал болсон нь Кристиныг алсан гэх нэгэн залуу өөрөө гарч ирсэн явдал байлаа. Энэ залуу Ренато гэдэг ба аль хэдийн цагдаа нарын хяналтанд байдаг. Өмнө нь гар буу эргэлсэн, хар тамхи бидээ авч явсан гэх хэрэгүүдээр саатуулагдж байсан. 4 сарын 9-ний өдөр хуйл бус зевсэг бидээ авч явсан эргээр саатуулагдж байхдаа цагдаа нарт охиныг алсан тухайга дэлгэжээ. Тиймээс цагдаа нар түүнийг олон нийтэд дэлгэж тэнд Ренато хэрхэн охиныг алсан тухайга нэг нэгэнгүй ярьсан. Ингээд Джон үг цагдаа нар гэм буруугуд тооцоод сулсан байдаг. Өөрөө 5 хүүхдийн аав Ренато үргэлж нас залуу охитыг сонирхож ирсэн ба өмнө нь дурцсан CJ Dyes хаягны жинхэнэ эзэн нь тэр ээжээ. Залуу охтууд өөрийг нь сонирхохгүйг мэддэг тэрээр хуурамч хаяг нэн өсвөр насны хүүгийн дүрээр охтуудтай харьцдаг байсан байна. Ренато 2018 оны сүүлээс эхлэн Кристинтэй харьцаж эхэлсэн ба хэдэн сарын дараа тэд маш дотн болсон. Кристин түүнтэй уулзахыг хэд хэдэн удаа санал болгож исэн ч Ренато үргэлж татгалцдаг байв. Харин 3 сарын 10-ны өдөр Ренато шийдвэр гарган Кристинтэй уулзаж үнэн төрхөө харуулад угаасаа хэдэн сар харьцсан юм чинь өөрийг нь ойлгоноохаа гэж найдаж уулзахаар очисон тухайга хэлдэг. Кристин түүнийг харсан даруйдаа шууд явхаар оролдотол Ренато түүнээс гуйн ядаж гэрт нь үргэж өгөхөр болжээ. Ийхүү замдаа явж байхдаа Ренато Кристинтэй унтах санал тавьсан байна. Охин эсэргүүцэх үед талбай руу чирж ороод түүнийг хүчиндэж хайчаар гизрүүнд дүрж нүрийг нь сийцсэн юм өөрөө хэлжээ. Ийхүү гинт гарч ирсэн түүнээс яагаад өөрийгөө илчлэх болсон талаар нь сэтгүүлчд асуухад тэрээр Джонниг өрөвдөж хийгээгүй хэргийхээ төлөө үлдсэн насаараа олон нийтийн уур илэн дунд байхыг нь харж чадахгүй байсан болохоор мөн хэрэгээ үлээснээр өөрийнх нь сэтгэл тайтгарч байгаа болохоор ийхүү өөрийгөө илчилсэн гэж хэлжээ. Цагдаа нар маш том төрөгдөлт орсон байлаа. Ренато эмийн залуу хяналтын камерын бичлэг дээрх залуугаас биеийн пропорц,
алхаа гişгэний байдлаараа тэс ондойсон. Цаашлаад үнхээр л тэрхүү талбайд христэний хөнөөсөн гэвэл хүн ам ихээр суурсан уу газар эмхтэй хүн орлох чимээг сонсохгүй хүн гэж байхгүй. Тимээс охныг алаад тэнд авчирсан байх тамаг илүү бодит санагдчихсан. Ийхүү эцэст нь Ренато гин буруугүй тооцогдсон. Цагдаа нар түүнийг түр саатуулах байранд хорсон байх зур Ренато тусгаарлах байранд дотроо өгсөн байдалд олддог. Зарим хүмүүс Кристиний аавга ах ийм эрэг үлдсэн гэжсэн бол зарим нь Ренатог өөр амь орлосон гэж хэлжсэн. Гэвч харамсалтай нь ямар нэгэн хариугүйгээр цагдаа нар энэ хэргийг хаагаад өнгөрснөөр өнөөдрийг хүртэл юу болсон нь тодорхойгүй хിവэр байгаажээ. Өнөөдөр бүгдээрээ одоо хүртэл хэн үлдсэн нь тодорхойгүй хэргийн талаар ярилцлаа. Энэ амьжигтэй хэргийг яг хэн үлдсэн юм бол? Жон үлдсэн юм болов уу? Аль эсвэл Ренато тэр амьжигтэй хэргийг үнэхээр өөрөө ичээд өөрөө өөрийгөө илчилсэн юм болов? Эсвэл хэн нэгэн өөрийнхөө хийсэн хэргийг Ренатоогоор хүлээлгэсэн юм болов? Таны хувьд яг хэнийг гэж бодож байна? Комент хэсэгт бичээрэй. Өнөөдрийн бичлэгтээ хамт тайсан та бүхэндээ баярлалаа. Таалагдсан бол лайк, subscribe дараха битгий мартаарай.